Хүний орлогын алуун татварын тухай. Энэ 100 сая төгрөгөөс дээш хадгаламж. Нэг жил ба төвнөөс дээш. Аа? Энийг хассан юм уу? Хасаагүй. Аа? Хасаагүй байгаа. Тэгэлэр энэ зөв бодлогоо явж чадчихэ нүгүй гэдэг дэр би яах эргэлзээд байна л даа. 100 саяас ер нь ингээд ийм таг хязгаар тавьчихаар 100 саяас дээшх нь бол хадгаламжаа задлал явчих юм шүү. Нэг. За хоёрдугаарт энэ Монгол банкнаас асуухаар байгаа юм л даа. Тэг хадгаламжийнхаа зүгээр энэ бол хадгаламжийнхаа хугацааг л ийш тийш гүйлгээд байх асуудал гараад байгаа юм л даа. Уг бол хадгаламжаа задлах, нэмэх, хасах тийм л юм ард иргэд хийгээд байх. За 3 дугаарт энэ Монгол банкны чи ер нь энэ арилжааны банкны чи голгол хөрөнгөчин энэ хадгаламжн дээр суурилж байгаа баха. Энэ хадгаламжийн орлогыг ингээд авъя гэдэг нь бол ер нь зөв бодлого одоохондоо байж чадах юм уу? Хадгаламжийн күгээс зохиорлогын татаж авъя гэдэг чинь өөрөө энэ хадгаламж руу хандлага нь өөрчлөгдөд ирэх юм уу? Энэ арилжааны банкуудын чинь чадамж ямар ч байдлаар байх юм бэ? Энэ бол бодлогын хүрээнд үнэхээр сайн бодотсон юм яваад байна уу? Зүгээр яах вэ? Ер нь хадгаламжийн таг хүүгээс орлогоос нь татвар авчиг гэсэн тэм нэг авахын тухай асуудлаас нь бодлого яваад байна уу? Энийг л одоо тодруулаад хэл асуучмаар байна. Тэр хугацаа гэдэг чинь нэг хачаалал гэдэг. Тэр хугацаагаар л хүн янзлж л орхин шттэ. Хадгаламжийнхаа урт хугацааны юм үгүй бол хугацаагүй хадгаламж гэдгийг ч өгөөлөг чи. А ямар нэгэн таван хязгаар тавих юм бол тэрнийг хадгаламжаа задлах юм уу нэмэх юм ингээл явчих. А нийт хадгаламжийн хувийн орлогоос чин татвар авна гэхлээр ерөөсөө арилжааны банкны чин гол төшиг тулгуур болж байгаа энэ мөнгө энэ хадгаламж чин л муу болоод өөр тийшээ гүйлгэнэ үү? Яг нь ер нь Монгол улс эсвэл хадгаламжийг бол цаашдаа үйлдвэрлэлт оо хөрөнгө болгож оруулъя гэсэн бодлого яваад байна уу? Аль эсвэл хадгаламжаар хувьцаа худалдаж авах асуудал руу нэрээс шахъя гэсэн бодлого яваад байгаа мó? Аль эсвэл гадаадаас нилээд хэмжээний оо бонд засгийн газар авахулсантай холбогдуулаад тэртээ тэргүй энэ хадгаламжаар эн үйлдвэрлэл банкуд ажилтдаг асуудал бол ачаалогдлого гэж үзээд байгаа юм уу? Энэ бодлогын асуудлыг нэг тайлбарлаа төрхмөр байна. Угнийн Монгол банк энэ дээр маш тодорхой тоотой баримттай бидэнд хариулж байж энэ хадгаламжийн асуудлыг эдийн засгийн банкны хор оруулах ёстой юм шүү. Энэ бодлогын асуудал явж байна гэж би ойлгож байгаа. Таасрын гүшүү хариулъя. За. За яг банкны орны хорлоор эхний хилчлэхэд бол ийм асуудал гарсангүй. А хилэлцхэсхийг чуулганаар ярьж байх үед бол зарим гишүүд энэ асуудал дээр бас өөрсдийн байр сууриа илэрхийлсэн. А ерөнхийдөө яг одоо энэ бодлогын ач холбогдол юу байна мэ гэдэг асуудал дээр бас тийм оновчтой хариулт бол гараагүй. Тэгэхээр зүгээр хууль санаачлалын зүгээс юу гэж тайлбарлсан бэ гэхээр а тараан байрших юм аа. А зарим банкуд төр бол одоо их үсэр болж ингэж очих юм гэсэн ийм зүйлийг ил тайлбарч зүгээр энэ хэр одоо оновчтой байгаа вэ гэдэг дээр бол бас яг зүв болж буруу болж гэдээ хэлчих тал дээр бол тодорхой хариулт бол гараагүй. А зүгээр яг сая банкны оргоор хэлчихт бол ийм зүйл яригдсэнгүй яригдсэнгүй. А одоогор энэ ихний хэлцүүргээ батлаад явбал 100 саяас дээш хадгаламжтай нь хүн амын орлогын албан татвар төлдөг болно гэж байгаа юм. А гэхдээ таны хэлж байгаа шиг одоо энэс зайлсхийх тэрүүмаас дээш одоо 100 саяас дээш энэ хадгаламжуудаа бол банкуудад таран байршуулах юм уу? Иймэрхүү зүйл бол гарахыг би үгүйсэхгүй байна.